제가 만화 아직도 있을까? 여름 날 차시다. 두림 하고 올 때, 두수트, 그런 게 이렇게 자수조가 달달할 텐데, 울지성, 현실되고 세계에 대한 나이 된 텐데, 그때는, 한국의 힘이 어떤, 샤드사지도, 호주도, 또 드린 세팅, 신 탑도, 나쁜 신이 왔었다가, 그때는 호주도, 또 드린 세팅, 울지성의 자르틱, 호주 дотоодрогийн яамны төсөв суулгаж тэндээс зарцуулах ёстой. Үүнтэй адилхан шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын төсвийг бол усын төсөв суулгаж яг тэр одоо зорилтороо шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газартаа л одоо зарцуулагдах ёстой. Тэгэхээр энэ талаар гэтэл одоо 5 дугаар автомашиныг хуужаа дотоодрогийн сайдын одоо хэрэгцээнд шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас одоо худалдан авч өгсөн байна. Тэгэхээр энэ талаар хуужаа дотоодрогийн яамны төрийн нэр мэдэхийн дараа баясгалан шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дараа амгалан баяр нараас одоо албан бичирсэн байгаа. Тэгэхээр энэ автомашиныг бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын давсан орлогоос одоо худалдан авсан байна. Авсан гэж одоо албан бичирсэн байгаа. Энийг бол сэтгүүлчд авах боломжтой. Тэгэхээр төсөв хүнд байна, төсөв хүрэлцэхгүй байна, маш хүнд байна гэж их хөрөгч нар маш их ярьдаг. А гэтэл өнгөрсөн 17 онд 374.1 тэрбум төгрөгийн хэрэгцээгүй худалдан авалтыг засгийн газар төрийн байгууллагад хийсэн байна. Үүний нэг жишээ нь одоо энэ 360 сая төгрөгийн автомашин авсан асуудал байгаа. Тэгэхээр энэ шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газарт зарцуулагдах ёстой мөнгө хуучин дотоодрогийн сайдд одоо зарцуулагдаад явж байгаа гэдэг бол энэ тендер шалгар одоо тендер шалгалтыг зарласан, шалгаруулсан, худалдан авсан энэ бүх үйл ажиллагаа бүгдээрээ хууль бус явсан гэсэн үг. Гэтэл энэ нэг зүйлийг бас тодруулж хэлэх зүйтэй байна. Нэмдэр сайд бол яг ийм машин худалдаад аваад өгөөдөх гэж хэлээгүй байна. Энэ бол шинэ сайд очсонтой холбоотойгоор ажилтаа үлдгэсэн бялдаг нөхдөдөө л хийсэн ажил гэж би дүгнэж байгаа. Гэтэл энэ ер нь бол нэг зүйлийг хэлэх зүйтэй. Улсын хурл бол шүүх байгууллага биш. Бид нар бол шүүгч биш. Тийм учраас эцсийн гин буруутай асуудлыг бол шүүхийн байгууллага тогтооно. Ер нь бол энэ асуудлаар дахиж манай бүлэг дээрээс нь ялангуяа би ярихгүй. Хууль хяналтын байгууллагад хандахгүй. А энийг одоо иргэд, жирийн иргэд энэ бичгөрмтийг аваад одоо хууль хяналтын байгууллагад хандныг бол нээлттэй. Ер нь бол цаашдаа 374 тэрбум төгрөгийн хэрэгцээгүй худалдан авалт бүрийг энэ ажлын хэсэг бол шалгаад одоо огт хэрэгцээгүй ямар ч одоо энэ төрд шаардлагагүй тэр одоо худалдан авалтуудыг олон нийтэд ил болох ажлыг бол үргэлжлүүлэн хийнэ гэдэг юм хэлээ. Баярлалаа.